За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За өнөөдрийн маань хичээл бол биосферийн тухай 8 дахь лекц маань байна. За биосфер гэж юу вэ? За биосфер гэдэг бол амь мандал гэсэн утгатай үг юм аа. За тэгэхээр аливаа амьд биесийн давхаргуу одоо хаанаас эхэлдэг вэ гэх тийм. Биологи юуг судалж эхэлдэг вэ? Биологийн хамгийн жижиг нэгж нь юу вэ гэх. За эдгээрийг одоо энэ биосперм буюу амь мандлын хүрээнээс харж болно. За аливаа амьд биесийн бүтэц зохион байгуулалт үйл ажиллагааг судалдаг шинжлэх ухаан бол биологи юм аа гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр биологи бол амьд бие, нэг бие махбодыг судалдаг. За энэ зурагнаас бол харахад нэг бие махбод буюу одоо нэг бодгаал байна. За тэгээд тодорхой нэг газар нутагт нэг зүйлийн олон бодгаал орших энэ хэлбэрийг популяц гэнэ. Бодгаалуудыг нийлүүлээд популяц. За популяцуудыг нийлүүлээд бүлгэмдэл. Бидний ярьдгаар биоценоз. За биоценозуудыг нийлүүлээд тухайн газар орон нутагтай оршин амьдарч байгаа орчинтой нийлүүлэхээр экосистем. За экосистемүүдийг нийлүүлээд за амьд биеийн нэгдэл. За мөн амьд биесийн тархаж байгаа нэгдлийг тухайн орчин нөхцөлтэй нийлүүлээд бол биосфер гэж нэрлэдэг. За ийхүү өнөөдрийн хичээл дээр бол биосфер. Тэгэхээр биосфер буюу амь мандал гэдэг нэр томьёог Австрийн геологч Эдвард Зюс 1875 онд анх шинжлэх ухаанд хэрэглэжээ. За тэрээр амьд биет оршин амьдарч байгаа дэлхийн агаар мандал, усан мандал, газар мандлын хэсгийг бол биосферт хамруулан ойлгож байсан юм. За Оросын эрдэмтэн В. Вернадский 20 дугаар зууны эхээр бол биосферийн тухай сургаалыг шинэ агуулгыг үзэл санаагаар баяжуулан гаргасан байдаг байна. За энэхүү биосфер гэдэг нэр томьёог хэрэгжилж ирсэн хүн бол Эдвард Зюс байх нь. Биосферийн тухай сургаалыг бол Вернадский гэдэг хүн гаргаж ирсэн байх юм аа. За тэгээ биосфер гэдэг нь юу байх нь вэ? Аливаа амьд биесийн тархалтыг хэлдэг байх нэ. За биосфер хэмээх ойлголт нь дэлхийн геологийн мандалд амьд биет оршин амьдарч байгаа эсэх тухай асуудлын зэрэгцээ тэдгээрэн агуу их хувирган өөрчлөгч хүчин зүйлүүдийг онцгойлон авч үздэг. За өөрөөр хэлбэл биосферийн хүрээнд дэх амьдралын зааг, хил хязгаарыг наривчлан авч үзсэн төдийгүй ерөөсөө дэлхий дахинд амьд биетийн гүйцэтгэх үүрэг, түүний хувирган өөрчлөх асар их хүчин чадал, зүй тогтолыг шинжлэх ухаанд анх түрүүнд нээсэн байна. Ийхүү амьд бие амьдралын хөгжлийн үр дүнд дэлхийн бүтцийн шинэ бүрхөвч болох биосфер бүрэлдэн тогтжээ. За эрт идүүгээгийн амьд биетүүд амьдралын бүхий л уул мөр үзэгдлийг агуулж буй дэлхийн бөмбөрцгийн орон зайг биосфер гэнэ. За биосферийн үндсэн гол бүрэлдэхүүн нь бол амьд биет юм аа. Үүний зэрэгцээ шууд амьд биетээс үүсч бүрэлдсэн биологийн гаралтай эрдэс бодис амьд ба амьгүй байгалийн харилцан үйлчлэлийн үр дүнд үүссэн биологийн царцтас болон хөрсөн бүрхөвч зэрэг нь бол биосферийн бүрэлдэхүүн юм аа. За тэгэхээр биосфер гэдэг маань бол юу байх нь вэ? Аливаа амьд биет амьдралын уул мөрийн агуулсан тэр хэсгийг бол биосфер гэдэг. За био гэдэг нь бол амьд биес, сфер гэдэг нь бол давхрах, мандал. Тэгэхээр амьд биесийн тархан амьдарч байгаа тархалт хил хязгаарыг бол биосфер гэж нэрлэдэг байх нэ. За В. Вернадскийгийн сургаалаар бол биосфер буюу шин мандал нь дор дурдсан
компонентуудаас бүрэлдэн тогтдог. За нэгдүгüүрт нь бол амьд бие биосферийн гол бүрдэл бөгөөд ургамал амьтан бичил организм бол биосферийн бүрдэл юм аа гэж хэлсэн байна. За дараагийнх нь бол хоёрт нь бол биоген бодисууд буюу амьд биеийн үйл ажиллагааны үр дүнд бий болдог бодисууд юм аа гэсэн. Тэгэхээр амьд биесийг бий болгоод байгаа бүтээгээд байгаа тэр биогены бодисууд. Тэр нь одоо юу байх вэ гэхээр нүүрс, газрын тас, газрын давирхаа буюу замын хар шохоо гэх мэт бүрдлүүдэд одоо амьд биеийн үйл ажиллагааны үр дүн шалтгаалж идэг байх нэ. За дараагийнх нь биокосны бодис гэж. Энэ нь бол уулын тунмал чулуулгаас амьд организмын үйл ажиллагаагаар задарч бүрэлдэн бий болсон бүрдлийг хэлдэг. За энэ задарч бүрэлдэн бий болсон бүрдэл гэдэгт юу ордог вэ гэхээр хөрс байгалийн ус, салхины өгөршил, царцдас зэрэг бол ордог байна. За биосферийн амьд бие биоген, биокосны бодисууд нь бол нэгийг харьцах нь 20, 20-ыг харьцах нь 4000 гэх мэтчлэн байна. За жишээлбэл юу вэ гэхээр амьд биед 1 байхад биогены бодисууд нь 20, за биокосны бодисууд нь бол 4000 гэх мэтчлэн харьцаагаар байдаг. За косны буюу сэрхгүй бодис. Амьд биеийн биогеохимийн үйлчлэлд шууд өртөгдөхгүй уулын чулуулаг, эрдэс, тунмал, сансрын тоос, солир зэрэгт багтжээдэг бодисууд байна. За эдгээрээр бол шим мандал бүрэлдэн тогтсон. За тэгвэл биосфер ер нь хизээ яаж үүссэн юм бэ? Биосферийн эволюц гэж. Тэгэхээр амьд мандлын түүхэн хувьсах хөгжил. За амьд биесүүд хизээ яаж үүсэж хөгжсөн бэ гэдэг талаар ярья. За орчин үеийн шинжлэх ухааны тооцоолсноор бол манай дэлхий дээр нарны аймгийн нэгэн гариг болсон барагцаагаар 4.5-аас 5 миллиард жилийн өмнө оршин тогтнож байсан гэж үздэг. За дэлхийн байгалийн хөгжлийн тодорхой шатанд амьдрал бий болж шим ертөнц үүсжээ. Чулуулаг дээр үлдэж хоцорсон амьд биетүүдийн эртний уул мөрөөс үндэслэн дэлхий дээр амьдралын анхны хэлбэр үүсснээс хойш 3.5 миллиард жил болжээ гэж үздэг. Тэдгээр нь эдүгэ энд тэндгүү тархсан хөх ногоон замаг игэл нянгууд байна. Эхний үед манай дэлхий дээр амьдрал айжм алгуур үүсэн бүрлдэж хөгжиж явснаар явандаа хурдссан байна. За нарийн бүтэцтэй бусад амьд бие гариг дээр олон сая жилийн дараа бий болжээ. За ингээд ерөнхийдөө бол анх бол дэлхийн маань бол 4-5 миллиард жилийн тэртээ үүссэн. За тэгээд тэр дэлхий дээр одоо тэр амьд бие махбод үүссэн нь бол 3.5 миллиард жил өмнө үүссэн гэсэн баталгаа байдаг байна. За дэлхийн дүр төрх оршин нөхцөл байдал олон удаагийн хувьсал өөрчлөлт хөгжлийн үр дүнд амьд бие 90 галуудыг ээлжлэн солигдсноор өнөөгийн амьтан ургамал бичил биетэн үүсч хөгжснээр бол харж болтгоо. Эдүгэ 3 сая орчим зүйлийн амьд бие манай дэлхий дээр оршин амьдарч байна. Цаашдын судалгаагаар дэлхийн амьд биетийн зүйлийн бүрэлдэхүүн 2-оос 3 дахин нэмэгдэх магадлалтай хэмээн үзсэн байдаг. За ерөнхийдөө бол цаашдаа бол аливаа амьд биесүүдийг бол 50 сая орчим хүрэх магадлалтай гэж үзсэн байдаг. Сүүлийн жилүүдэд тодорхойлоод 10-аас 15 сая зүйл амьд биесүүд бол байна гэдгийг бол эрдэмтэд маань тодорхойлцсон байна. Эндээс үзэхэд бол энэ 10-аас 15 сая амьтад үүсэхэд одоо 90 галуу юусны дараа жилээс жилд тийм ээ хувьсан өөрчлөгдөж өнөөдрийн түвшинд хүржээ. За тэр нь одоо хизээнээс вэ гэхээр 3.5 тэрбум жилийн тэртээс үүсч ирсэн байна. За тэгээ учир нь тропикийн далай тэнгисийн гүн зэрэг бага судлагдсан нутаг дэлхийн өнцөг болон бүрд байгаа бөгөөд ялангуяа тентгийн тоон биосферийн оршин тогтнож буй хугацаанд манай дэлхийд үүсч бүрэлдсэн амьд биетийн зүйлийн бүрэлдэхүүн өчүүхэн бага хэсэг байдаг юм аа. За бид бол одоо зарим газруудаар хараахан очиж үзэж амжихгүй чадахгүй байгаа жишээлбэл юу гэхээр далайн ёроолыг бүрэн гүйцэд судалж чадаагүй ч гэх юм те. Энэ нь бол одоо юунаас шалтгаалдаг вэ гэхээр тэр далайн гүн рүү орох усны даралт агаарын байдлаас шалтгаалаад
бүрэн гүйцэд удаан хугацаагаар судлах боломжгүй байдаг. Гэх мэтчлэнгээр очиж чадахгүй байгаа өнцөг булан бас байдаг. Тэнд хэдэн сая жилийн эртээ үүссэн, хөгжсөн, одоо үүсэж хөгжиж байгаа амьд биесүүдийг бид нар илрүүлж чадахгүй байгаа нь бас асуудалтай байдаг. Тэгээ ерөнхийдөө бол магадгүй 50 тэрбум биш 50 сая зүйлийн амьд биес байж болох юм а гэсэн юм таамаглалыг бол дэвшүүлсэн байдаг байна. За биосферийн хил хязгаар. Тэгэхээр аливаа амьд биесүүдийн тархалтын хил хязгаарыг л биосферийн хил хязгаар гэдэг. За тухайн орчинд амьд бие оршин амьдрах нөхцөл боломж байгаа эсэх амьдралын улмөр олдсон эсэхээр биосферийн хил хязгаарыг тогтооно. За эндээс үзэхэд ерөнхийдөө биосферийн хил хязгаар юугаар тогтоогддог вэ гэхээр амьдралын улмөр олдсон эсэхээр тодорхойлогдно гэдэг. Биосферийн хил хязгаар. За биосфер дэх амьдралын үйл ажиллагаа дэлхийн геологийн 3 мандлын тодорхой нөхцөл бүхий хязгаарлагдмал орон зайд явагдаж байдаг. За энэ хажуудлын зургийг та хэд мань харж байгаа бох тийм ээ биосфер гэж. Яагаад энэхүү энд хэсэгт биосфер гэж ингэж тавиад байгаа вэ гэдэг маань бол за үндсэндээ энэ хэсгүүдээр амьд биетүүд тархсан хил хязгаар зааг нь байдаг учраас одоо биосфер гэсэн юм. За бусад газруудаар бол одоо альва амьд биес тархах нөхцөл нь бүрдэхгүй байгаад байгаа. Үүнээс шалтгаалаад биосфер амьд биесийн маань тархах нөхцөл бүрдэхгүйгээс шалтгаалаад хязгаарлагддаг байна. За тэгээд энэ 3 мандлын нөхцөл гэдэг 3 мандал нь юу гэдэг юм бэ гэхээр за энэ усан мандал далай окей юм тий. Далай тэнгис байгаа тий. Усан мандал. За дээшлээ газрын гадаргуугаас дээшээ агаар мандал. За тэгээд чулуун буюу хөрс тий. Газар мандал гэсэн ийм 3 үндсэн литосфер гэж. Литосфер, гидросфер, атмосфер гэсэн ийм 3 давхаргаас тогтдог байх нэ. За та хэд маань харж байгаах энэ гидросферийг ийм өндөрт зааж өгсөн байгаа. Усан мандал гэдэг ба шүү дээ. Тэгээ усан мандлын ёроол бол тэр 11,000 метрт байдаг бол дээшээгээ нөгөө агаарт энэ үүс байгаа дээр усан мандал бас байж байдаг. Цас тий бороо. За усан туслууд хөлдсөн байдлаар байж байдаг үүлэнд. Ийм учраас энэ хүртэл одоо юу байх нь гидросфер байдаг байх нэ. За тэгээ газрын гадаргаас дээшээ. За муу адил та хэд маань харж байгаа энэ усан мандлын орчимд усан мандалд бас юу байх вэ гэхээр агаар байгаа шүү усан дотор. За хөрсөнд агаар байгаа. Гэх мэтчлэн. За тэгээд дээшээ. За тэр үйлсээс дээшээ явж чинь тий одод хүртэл энд бол агаар мандал буюу хий мандал маань байна. За газрын гадаргаас доош. Мэдээж энэ уул улсын уулын оройгоос эхлээд доошлоод газрын гүн хүртэл энэ бол литосфер буюу чулуун мандал, газар мандал гэж бас хэлдэг. Ийм байна. За тэгээд биосфер бол зөвхөн амьд биесийн тархаж байгаа тэр хил хязгаарыг л зааж өгч байгаа. За ийм зургаас бол харж байна. За бүх амьд амьгүй байгалыг багтаасан олон бүтээгдэхүүнд нийлмэл тогтолцоо болон амьд мандлын хил заг, бодис ба энергийн шилжилтийн биогеохимийн орчлоор нэгт харилцаа холбоотой хөрс ус агаар мандал дах амьдралын идэвгүй үеийн тархалтаар тодорхойлогдож байдаг. Ам мандлын дээд хил барагцаалбал 10-аас 25 км өндөрт оршдог. Бөгөөд энд бол амьдралын тархалт суурьшлыг тодорхойлогч гол хүчин зүйл нь бол нарны хэдий ганц цацраг байдаг байна. За тэгэхээр биосферийн хил хязгаар бол хөрс ус агаар мандалд байдаг байх нь. За амин мандлын дээд хил хязгаарнууд бол 25 км өндөрт өргөгдсөн байдаг байна. За
амьд бие махбод усан мандал 10-аас 11 км хүртэл үргэлжилнэ. Хөрсөнд шингэн төлөвт усны нэвчлэлтээс олон талаар хамаарч 7.5 км хүртэл үргэлжилнэ. Ам мандлын доод хил зааг дунджаар хуурай газарт 2-аас 3 км-т үргэлжлэх бөгөөд далайн яралт 1-ээс 2 км гүн хүрдэг байна. За амьдрах орчин гэдэг бол амьд бие махбодын хүрээлэн байгаа түүнтэй шууд харилцан үйлчлэлцдэг байгалийн нэг хэсэг юм аа. Бие махбодыг хүрээлэн буй бүх үзэгдэл юмс амьд бие махбодын үржил хөгжил, амьдрах боломж чадварт шууд буюу дам нөлөөлж байгаа хүчин зүйлсийг орчин гэж нэрлэдэг. За эндээс үзэхэд амьд бие махбодын усан мандал буюу гидросфер гэдэг байна шүү, тийм ээ. Энэ маань за далайн түвшнээс доошоогоо 10-аас 11 км-т үргэлжилнэ гэж. За хуурай газарт. За энэ газрын гадаргаас доошоогоо юу вэ гэхээр 2-оос 3 км-т одоо аливаа амьд биесүүд тархан амьдарч байдаг байна. За чулуун мандал буюу литосфер дээр за уулс байна. Хамгийн өндөр уулс юу вэ? Дэлхийн хамгийн өндөр уул юу вэ? Эверестийн оргил, тийм ээ. Эверестийн оргил бол хамгийн дээдл нь 8848 метрт байдаг. 8848 метр. Энэ хүртэл аливаа амьд биесүүд тархдаг байх нь. Чулуун мандал дээр. За тэгвэл одоо далайн түвшнээс дээш гэж ярьдаг тийм. Газрын гадаргаас дээшээгээ агаар мандалд одоо тэр 25-аас 30 км-ийн хооронд. Одоо энэ зурган дээр бол 22-аас дээш 30 км-ийн хооронд азууны давхарга байна. Түүнээс доош агаар мандал буюу атмосфер байгаад байгаа. Энд бол аливаа амьд биесүүд тархах бөгөөд томоохон амьд биесүүдэд бол энэ 8000 метрээс доошоо тархаж байдаг. Энд бол одоо бидний ярьдгаар шувуу бай тээ. 8000 метр Эверестийн оргилыг давж урд хил рүү явдгаа гэж ярьдаг шин. Тэгэхээр энэ маань бол энэ 8000 9000 метрт бол нисэж байдаг. Үүнээс цаашаа бол өндөрт бол одоо за тодорхой хэмжээнд агаар мандал дээр онгоц нисэж байдаг гэж байгаа. Үүл буюу цаг агаарын орчил хөдөлгөөн үүсэж байдаг гэж байгаа. За тэгээд 11000 метрээс дээшээ тэр 22000 метр хүртэл ерөнхийдөө бол бактери, вирус тархан амьдарч байдаг гэсэн ийм судалгаа байдаг. Энэ хил заагийг л үгээд байгаа юм хэрэг биосфер гэж нэрлэдэг байна. За амьд бие махбод орчны химийн мөрдлөөс гадна физик байдал, температур, даралт, гэрэл гэсэн чухал ач холбогдолтой нөлөөллүүд байдаг. Амьд бие махбодод орчны хувьсамтгай чанарт өөрийн амьдрал үйл ажиллагаа байнга зохицуулан амьдарч байдаг. Бие махбодын орчиндөө зохицох чадварыг зохилтолгоо буюу адаптац гэж нэрлэдэг. Зохилтолгоо бол бие махбодын оршин амьдрах, үржих, өсөх бололцоо нөхцөлийг хангадаг хэсгийг чадварыг бол зохилтолгоо гэдгээ. За хүрээлэн буй бүх үзэгдэл юмсаас амьд биеийн амьдралд нөлөөлж байгаа орчны зарим нэг хэсэг буюу тусгай шинж чанар, шинж тэмдгүүдийг бол орчны хүчин зүйл гинэ. За орчны олон хүчин зүйл тухайлбал температур, чийг, салхи, хур дундас, идэж тэжээд, за нуугдаж хорогдох газар, махчид, шимэгчид, өрсөлдөгчд зэрэг орон зай цаг хугацаагаар маш их хувьсамтгай амьд биесүүд тархаж байна. За орчны хүчин зүйлс амьд бие махбодод цочроох, хязгаарлах, хувьсамтгай чанарыг бий болгох, мэдээлэх, дохиолох зэрэг олон талын ач холбогдол нөлөөллийг үзүүлж байдаг байна. За ингээд эхний мандал буюу одоо газар мандал өөрөөр бол чулуун мандал гэдэг литосферийн тухай үзье. За дэлхийн бөмбөрцгийн хатуу бүрхөвжил литосфер байх нэ. За энд амьдралын нөхцөл хязгаарлагдмал орчин байдаг бөгөөд ялангуяа газрын гадаргаас дотогш гүнзгийрэх тутамд дулааны горим эрс өөрчлөгдөж халуун болдог байна.
Тухайлбал 1.5 км-ийн гүнд нэмэх 100 градусд хүрдэг байна. За доошлох тусмаа энэ градус бол нэмэгдэж идэг гэж үздэг. Тэгэхээр энийг дагаад юу бий болдог вэ гэхээр нөгөө аливаа амьд биесийн тархах нөхцөл нь хязгаарлагдаж эхэлдэг. За үүнийг дагаад аливаа амьд биесүүд маань бол амьдрах боломжгүй болж эхэлдэг байх нэ. Хит галаад ирэхээр. За одоогоор эрдэмтэд газар мандлыг 3-4 км-ийн гүнээс ялангуяа 3 км орчимд бол одоо анаэроб буюу хүчил төрөгчгүй орчинд амьдардаг бактери спорыг илрүүлсэн байдаг байна. За бид нар дэвтэртээ энэ зургийг зурх ёстой шүү. За энд бол юу вэ гэхээр хараар зурцсан байгаа тий. Лиса гэх байдлаар энэ ойг Эверест гэж тэмдэглэсэн байна тийм ээ. За энэ хэсгийг бол одоо юу гэхээр чулуун мандал гэж ойлгож байна. Бочви буюу одоо энэ хөрс бол газрын гадаргын өнгийн хэсэг үржил шимт давхрах гэх бол энэ нь бол 0.1-ээс 1.5 м хүртэл үргэлжилж байдаг гэдэг. Ингээд усны ёроол тий далайн ёроол орчмоор ч гэсэн мөн чулуун гадарга хөрсний гадарга бол байж идэг гэдгийг бас энэ харуулсан байна. За дараагийнх нь болохоор энэ усан мандал байгаа. За энэ удаадаа хэдүүл газар мандлаа эхлээд тэрэг. За мэдээж газрын гадарга буюу далайн түвшнөөс дээш. Далайн түвшин маань бол тэг гэж байна шүү дээ. Үүнээс дээш 2000. За 2000-аас 3000 орчимд бол ойт хэр байна. За 4-өөс 6000 км-т бол одоо ой тайг байх бөгөөд за 6-аас дээш 8000 м-т бол одоо мөнх ногоон мөнх цас тийм иймэрхүү байдаг байна. За эдгээрт бол мэдээж аливаа амьд биесүүд тархах бөгөөд 6-аас 8000 орчим за 7000 орчимд бол ихэвчлэн одоо томоохон биет амьтад байхаас гадна олон нас дургамлууд бас байдгаа гэдэг. Ингээ орсоор бичсэн байгаа шүү. Энийг та хэд мань бас орчуулж бас үзхийг бодоорой. За энэ 1000-аас 3000-ын хооронд бол нефт олборлолт бий болдог. За нефттэй учраас энэ нефтээс гарч ирж байгаа бактери тийм ээ хүчил төрөгчгүй орчинд амьдардаг анаэроб бактериуд бас гарч ирдгээ гэж бас ярьдаг. За ийм онцлогтой. За мөн энд 100-аас 1000 м-ийн гүнд бол агуй байх ийм магадлалтай. За энд бол амьд биесүүд бас тархаж идгаа гэдгийг бас илэрхийлж өгдөг байх нэ. За литосфер буюу газар мандал нь 3-аас 4 км хүртэлх зайд оршиж байдаг. Газар мандлын дээд үе давхарга нь төмөр, цахиур, за хөнгөн цагаан, хүчил төрөгч, кальци, магний зэрэг химийн элементүүдээс тогтож идэг. За газар мандлын дээд үе давхаргыг бол биосфер гэж нэрлэдэг. За мөн фитосфер, педобиосфер, литобиосфер гэж 3 ангилж байна. За фитосфер гэдгийн учир нь юу вэ гэхээр энд бол ургамал байгаад байна. Ургамлын давхаргатай хэсгийг бол фитосфер гэж нэрлэж байна. За дараа нь бол үржил шимт давхарга буюу хөрс байна. Түүнийг бол фидобиосфер гэж нэрлэж байгаа. За тэгээд литосфер гэдэг нь чулуун давхарга. Газрын гадарга их чулуулын давхарга. Ийм байдлаар ангилдаг байх нэ. За дэлхийн гүн рүү амьд бие махбодод бага зайд нэвтэрч оршиж байдаг. За нефтийн цооног ордуудад бактери 2-оос 2.5 км-т үлэмжийн хэмжээгээр олддог буюу уулын чулуулагт хамгийн гүн гэхэд 4 км-т оршдог байна. За газрын доорх ус ба уулын чулуулагын гүнээр аажим өсөх температур хязгаарлагддаг. 1.5-аас 15 км-ийн түвшин дээр температур 100 градусаас давж байдаг. За хөрсний үе давхрааны 1 м квадрат талбай дунджаар за доорх зүйлсүүд байдаг. За жишээлбэл юу вэ гэхээр 100 тэрбум илүү игэл биетнүүд байна. 1 сая хүртэл хорхоо байна.
100 сая хүртэл дуурах орхой. Түүний өндгүүд тийм ээ. За 10-аас 100 мянга хачиг анхдагч далавчгүй шавж ихэвчлэн сүүл болтон байна. За 1000 орчим бусад үед хөлтөн байна. 10,000 орчим бортгон хорхой байна. За хэдэн зуун мянган чигийн орхой, зөөлөн биетэн, бусад сээр нуруугүйтэй амьтан байдаг байна. За Вернадский хөрсийг уулын чулуулгын эвдэрлийн үед үүсэж органик бодис ба амьд биеийн амьдрал үйл ажиллагаагаар үүсэх бүтээгдэхүүн гэж үзээд биоцарцанг, биокос гэж нэрлсэн байдаг байна. За хөрсөнд амьдрал экологийн нөхцөл нэгэн жигд биш, босоо чиглэлээр эрс өөрчлөгдөх боловч түүний механик эсэргүүцэл, хийн найрлага, давсжилт, температур, тэдгээрийн хэлбэлзэл, за гэрэл, агаар дутагдах, даралтыг тэсвэрлэн амьдрах зохицсон эдафобионт, геобионт гэх нэрлэгдэх амьтан ургамал бичил бие махбодын ангилалзын экологийн янз бүрийн бүлгүүд үүсдэг байна. За хөрсний хэв шинж орон нутгийн хотгор гүдгэрийн байдал нь амьтдын хөдөлгөөний онцлогт нөлөөлдөг байна. Цас хайлах, хүчтэй бороо орсны дараа хөрсний нүх сүвд усаар ханаж дүүрэх ба хөрсний дээд давхаргад чөлөөтэй амьдрах замаг, зоосфор гэх мэт жинхэнэ усны бие махбодын үржил эрчимтэй болдог. За хөрсөн газрын гадаргуу орчмын агаарын давхраатай харьцуулахад температурын хэлбэлзэл бага, ус жигийн нөөц тогтмол их, хуурай газар ба усан орчны завсрын байр эзэлдгээрээ хөрсний амьтны аймгийн улиран хувьсах хөгжилд асар их чухал нөлөө үзүүлдэг байна. За дараагийнх нь мандал бол усан мандал буюу гидросфер. Дэлхийн усан бүрхөвч байна. За эдүгэ бүх далай тэнгис, усан орчинд амьдрал түүний уул мөр илэрч байдаг. Эрдэмтэд зарим зүйл сээр нуруугүйтнийг номхон далайн хамгийн гүн хэсэг болох Марианы хонхорт одоо 11,000-аас 22 метрийн гүнд тэмдэглэсэн байдаг байна. За гисэн эдэж далайн ёроолын хурдас дагуулгадаж буй амьд биетийн үлдэгдэл уул мөрийг тооцох юм бол усан мандал дахь биосферийн хил дээр дурдснаас нилээд цаашлуулан авч үзэж болох юм аа. За усан мандал далай тэнгисийн болон их газрын уснаас тогтдог. За усан мандлыг далай тэнгисийн усыг бол үндсэнд нь 3 бүс бүслүүрт хуваадаг. За нэгдүгüүрт нь бол гэрэл сайн нэвтэрдэг, гэрэл муу, бүрэнхийн. За гэрэл нэвтэрдгүй бүс гэж 3 хэсэгт хуваадаг. Энэ гэрэл нэвтрэх байдлаас нь ингэж 3 байна. За нарны гэрэл далай тэнгисийн усанд 200 м хүртэл гүнд нэвтрэх бөгөөд тэнд хөвгч ургамал болон бусад фотосинтез явуулдаг ургамлууд тааралддаг. Харин түүнээс доош гэрэл муу бүрэнхийн учир ногоон ургамал ургах нь бага байх бөгөөд боломжгүй юм аа гэж үздэг. За усан мандлын үндсэн хэсэгт дэлхийн бөмбөрцгийн гадаргуугийн бараг 71% нь бол далай эзэлж байдаг. За энийг бол бид нар 2 дугаар ангиас эхлээд заалгасан тийм. За тэгэхээр усны гол дотор нь дараах төрлөөдөд хувааж байна. Далай ус, мөс, газар доорх ус, нуурын ус, голын ус, бие махбодын ус гэх мэтчлэн ангилна. За нуурын ус нь бол давстай нуур, шорвог нуур гэх мэтчлэн ангилдаг. За тэгээ эзлэх хэмжээг нь бас гаргасан байна. За далай ус буюу одоо дэлхий дээр байгаа 71%-ийг далай эзэж байгаа энэ далайн ус маань бол сая 400 1.4 сая шав километр ийм хэмжээний устай байна. За мөс нь бол 130 сая шав километр байдаг. За газар доорх ус муу адил 130 сая шав. За нуурын ус тэг 118 сая шав. Голын ус нь тэг 1002 сая шав. За амьд бие махбодын ус бол тэг 1001 сая шав километр байдаг байна. За усан мандал буюу
амьдралын анхдагч орчин болох ус хэд хэдэн өрмөц онцлогтой. За усны өөрийнх нь онцлог. Тухайлбал нэгчил, даралтын их байдал, за хүчил төрөгчийн хүрэлцээ хангамж харьцангуй бага байдал, за гэрлийн цацраг сайн шингээдэг зэрэг шинжүүдээр онцлог байна. Усан орчны үндсэн шинжийг нэг бол түүний нэгчил, тэр нь усны амьтдын хөдлөн явах, усны янз бүрийн гүн даралтыг тодорхойлох зүйл юм аа. За нэрмэл усанд бол нэмэх 4 градус байх бөгөөд нэгчил нь 1 грамм сантиметртэй тэнцүү байдаг. Уусан давс бүхий байгалийн усны нэгчил 135 грамм сантиметр куб буюу түүнээс их байж болтгоо. За усан орчны маань одоо шинж нь ийм байдаг бахнэ. За тэгэхээр ерөнхийдөө бол ус бол тэг градус төлддөг гэж байгаа шүү, тийм ээ. Тэгэхээр нэмэх 4 градустай далай одоо гол мөрний маань усад бол ийм нэмэх 4 градус байдаг өвлийн хүүтэнд ч гэсэн. Тэгэхээр энэ 4 градуст бол аливаа амьд биес ялангуяа голд байдаг амьтад бол 9 минут амьдраад идэг байх нэ гэж. Тэгэхээр ус маань бол одоо дээгүүрээ царцаж хөлдөх боловч доогоороо одоо нэмэх градуст оршдог учраас тэнд одоо аливаа амьд биесүүд үйл ажиллагаагаа хийж тайван аажуу амьдарч яадаг байх нэ гэж. За мөн давсны хэмжээ байдаг юм тийм ээ. Ууссан давс гэж. Байгалийн усны нэгтчил нь 135 грамм байдгаа гэж. Тэгэхээр давсны хэмжээ дээр далай дээр ярих юм бол одоо 100 грамм усны 35% нь давс байдгаа гэж ярьдаг тийм. Давс бол асар ихтэй байдгаа. За тэнд тасан зөгцсөн аливаа амьд биесүүд тарах. За хоёрт нь усны дарал барагцаал бол 10 м тутамд 1 атмосферээр нэмэгдэж идэг. За доошлох тусмаа энэ атмосфер буюу даралтын хэмжээ нэмэгдэнэ гэсэн үг ерөнхийдөө. За гидробионтууд гидробионт гэдэг нь ерөнхийдөө усны амьтад гэсэн. Тэгээ хуурай газрын амьтдыг бодвол даралтыг тэсвэрлэх чадвартай байдаг. За жишээ нь олонх загсууд бол даралтыг тэсвэрлэнэ. Толгой хөлд зөөлөн биетэн, хавч хэлбэртэн, погонофор, за далайн од зэрэг аливаа амьд биесүүд 400-аас 500 атмосферын даралтын гүн төлөв амьдарч чаддаг тэсвэртэй юм байна. Усанд хөвмөл амьдралтай бие махбод байх бөгөөд экологийн нэг өвөрмөц бүлэг бол эдгээрийг хөвдөг амьтад гээд планктон гэж нэрлэдэг. За планктон бие махбодод хөвөх чадвараа нэмэгдүүлэх олон зорилготой байдаг. За тухайлбал биеийн гадаргууг ихсгэх, за хавтгаарах, за уртсах, нэмэлт олон тооны унжлах, сэртэн бий болгох, бие хэмжээгээ багасгах, хэлхээ бас багах гэх мэт биед одоо хийм бөмбөлөг, өөхөн бөмбөлөг хоригдлуулах зэрэг нь бол энэ усанд хөөх чадварыг нэмэгдүүлж яадаг ийм онцлогтой байх нэ. За одоо усан мандлаа ерөнхийдөө ярьж байна. Энэ цэнхрээр тэмдэглэсэн бол усан мандлаа тийм ээ. За усан мандлыг үндсэндээ за далайн төвшин буюу дээд захаас доошо ёроол хүртэл 11,000 метрт үргэлжлэнэ гэдэг байгаа шүү дээ. За тэгээд энийгээ болохоор гэрэл нэвтрэх байдлаар нь бол фотик бүс, афотик бүс гэж байна. За фотик бүс маань бол гэрэлтэй бүс гэдэг. Афотик бүс болохоор юу байх вэ? Харанхуй бүс гэж ярьж байна. За мөн далай тэнгисийнхаа юу бол одоо энэ доотлын хэсгийг бол ёроол гэж тийм ээ. Далайн ёроол гэж үздэг. За нуурн ч гэсэн мөн адил ёроол байгаа тийм. Газрын гадаргуугаа дагсан юм ёроол байна. За тэгээд энэ орчмыг болохоор одоо интердал бүс буюу эрэг орчмын бүс гэж. Эрэг орчмын бүс. За тэгээд задгай тэнгис гэж пелагик зон гэж байгаа. Задгай тэнгис. За энд бол ерөнхийдөө хөөгч амьтад маань байна. За ёроолоор амьдарч байгаа амьд биетийг бол ёроолын амьтад гэж нэрлэдэг тийм. За гих мэтчлэн онцлог шинжүүдийг харуулдаг байх нэ. За нэгс фитопланктон ихэвчлэн урсгалаар идвэхгүй хөгжиж идэг. Харин зоопланктон бол
ихэнхдээ идэвхтэй сэлж хөвж явах бөгөөд планктон нь бол бие махбодын өвөрмөц экологийн бүлэг байх. За ийм болохоор нестон амьтад гэж нэрлэсэн. За усны нэгтшил зөөрөлдөнг чанар амьтдын идэвхтэй сэлэхэд нөлөөлж байдаг. Урсгалын хүч эсэргүүцлийг даван туулж чөлөөтэй сэлж чаддаг амьтдыг бол нектон амьтад гэж нэрлэдэг. За усан орчны гол онцлог нь бол хүчил төрөгч агуулгаддаг гэдгээр онцлог. Хүчил төрөгчийн усанд нэвчих коэффициент агаарынхаас бол 320 дахин бага байдаг. 1 литр усанд 10 мм-ээс хэтрэхгүй хэмжээний хүчил төрөгч агуулгач байдаг. Агаар мандалд байгаагаас 21 дахин бага байдаг. Усны давсжил температур ихсэхэд түүний хүчил төрөгчийн хэмжээ багасч идэг. Усанд хүчил төрөгч дутагдах үед гидробионтууд олноороо өвхөж эхэлдэг. Усны гадаргуу мөсөөр хучигдах гадаргуугийн температур ихснээр хүчил төрөгч уусах чанар багасж, ёроолын органик нэгдлүүд ялзрал нь эрчимжих буюу тод ажиглагдаж байх бөгөөд хүчил төрөгчөөр дутагдаж байдаг байна. Тэгэхээр усан орчинд бол хүчил төрөгч бол тодорхой хэмжээгээр байдаг. Энэ маань бас алга болж идэг, хувьсч идэг ийм онцлогтой байх нэ. За. Усанд янз бүрийн эрдэс давс бодис уусдаг. За гидробионтууд усны амьтдууд тэдний амьдралд давсны горим чухал нөлөөтэй бөгөөд тэдгээрийн биеинд нь байх давсны хэмжээ тэнцвэрийг тогтмол байлгах зорилготой болсон байдаг. За гидробионтуудын биеийн эсдэх усны хэмжээ илүүдвэл осмос даралт өөрчлөгдөж амьдрал үйл ажиллагааны горим алдагдахад хүрдэг. Гидробионтууд осмос даралт хүрээлэн буй орчны давсжилтаас ихээхэн хамаардаг. Усны сэр нуруутай амьтад хавьч тэдгээрийн авгалдаа зэрэг нь усан орчны давсны аагаас үл хамаарж идэг. Давсны аагаас үл хамаарж идэг. Биедэх осмос даралтаа тогтвортой байлгах чадвартай болсон байдаг бөгөөд ийм гидробионтуудыг бол гомой осмос амьтад гэж нэрлэдэг. Тэгэхээр аливаа усанд амьдарч байгаа амьд биесүүд бол энэ усны даралтыг тэнцвэржүүлэх зорилгоор өөртөө биедээ ийм давсны хэмжээтэй байдаг. Тэгэхээр энэ давсны хэмжээ нь тэр даралтыг бас тогтворжуулахад нөлөөлж идэг байх нэ гэж ойлгоо. За цэнгэг усны гидробионтууд биеийн шүүс хүрээлэн буй усныхтай харьцуулахад гипертоник байдаг байна. Усгүйжин хуурайшхаас хамгаалахын тулд гидробионтууд биедэх давсныхаа аагийг ихсгэх зорилготой байна. Хөхтөн амьтан, загас, хавьч, усны шавж тэдгээрийн авгалдаа зэрэгт ус үл нэвтрүүлэх бүрхүүл усгүйжих хуурайшхаас хамгаалах юм бүрхүүл үүссэн байдаг. За тэгэхээр ус үл нэвтрүүлэх, усгүйжүүлэх ийм хамгаалах бүрхүүлтэй болдог нь бол энэ давс усны цохилгоог бий болгох зорилгоор үүссэн цохилгоонууд байдаг байна. За усан орчны өөр нэг онцлог нь бол температурын горим юм аа. Усан санд температурын горим агаар хуурай газрынхаас илүү тогтвортой байдаг. Энэ нь усны хувийн дулаан магтаамж их байдаг буюу энэ нь бол физик шинжтэй холбоотой юм аа. За усны температурын горим илүү тогтвортой байгаатай холбогдуулж гидробионтууд дотор хуурай газартай харьцуулбал стенотерм бие махбодууд их тархсан байдаг байна. Стенотерм гэдэг маань юу вэ? Температурын огцом хэлбэлзэлд дасан зогтсон амьтад байна. За 5 дахь нь бол усан орчинд гэрэл агаар хуурай газрынхаас маш бага. За усны гадаргуу дээр туссан гэрлийн ихэнх нь агаарт ойдог. Өдрийн гэрэлтэй байх үе усны гүнд хуурай газрынхаас маш богино хугацаанд үргэлжилдэг. Гэрлийн шингээлт нь усны тунгалагшилт бага байвал төчнөө их хэмжээгээр байдаг. За тунгалагшилт нь усанд байх жижиг хэсэг холц булангараас хамаарч идэг.
Тунгалагшилтаас хамаарч усан орчин дэх фотосинтезийн бүсийн хязгаар хэлбэлзэж байдаг байна. За тэгэхээр усныхаа тунгалагаас шалтгаалаад гэрэл нэвтрэх байдал бол харилцан өөр байх нэ гэсэн үг. Булангар ихтэй тунгалаг биш байх юм бол мэдээж гэрэл нэвтрэх нь бага байна гэсэн. За хамгийн цэвэр усанд 200 м ба түүнээс гүнд гэрэл нэвтрэнэ. За харин 1000-аас 1500 м-ээс цааш бол харанхуй бүс орших ба энд нарны гэрэл ердөө нэвтрэхгүй. Мөнхийн харанхуй байна гэсэн. За тэгэхээр 1500-аас цаашаага 11,000 м хүртэл ер нь бол харанхуй байдаг байна л гэсэн. За тэгээд 1000-аас 1500 м хүртэл байгаа энэ гэрэл хагас нэвтэрж байгаа энэ бүсийг бол бүрэнхий бүс гэж нэрлэдэг. За усан санд дээд давхаргын гэрлийн хэмжээ жилийн улирал газар нутгийн өргөөс хамаарч их хувьсж идэг. Хамгийн тод гоёмсог олон янзын өнгөтэй амьтад за литерал буюу одоо сублитерал бүсэд бол илүү их ажиглагддаг. За далай тэнгисийн гүний харанхуй ба бүрэнхий бүдэг гэрэлтэй бүсэд бол улаан өнгийн амьтад элбэг тохиолддог. Энэ нь бол биеэ хамгаалахад зохилдсон юм үгийг гаргаж байдаг байна. За дараагийнх нь мандал бол агаар мандал. За дэлхийн бөмбөрцгийг гадуур нь хүрээлэн орших хийм бүрхөвчийг ерөнхийдөө агаар мандал гэж. За агаар мандал газрын гадаргаас дээшээ 1000 км хүртэл үргэлжилж яадаг гэж. Та энэ зургийг харж байгаа хаа. За тэгээ эндээс 1000 км-ээс одоо энэ газрын гадаргаас дээшээ 20-с 30 км-ийн орчимд бол аливаа амьд биесүүд тархна гэдэг байна шүү дээ. Түүнээс цаашаа бол амьд биес тархах нөхцөл хомсдож байдаг. За агаар мандлын далайн түвшнээс дээш 25-аас 35 км-ийн өндөрт бактери за мөөгийн спор тохиолдож байдаг. Энэ нь агаар мандал дахь биосферийн хөлийн дээд хязгаарыг тогтоох үндслэл болж байдаг. Нарны хэт ягаан туяаны үйлчлэлээс хамаарат түүнээс дээш цааш амьдрал оршин тогтнох боломжгүй байдаг. За тэгээд энэ 25-аас 30 км-ийн энэ зааг дээр бол ерөнхийдөө азооны давхарга гэдэг байна шүү дээ. Бидний яриад байдаг. Азооны давхарга байдаг. Хүчил төрөгчийн хит эсэл байна. За энэ хүчил төрөгчийн хит эсэл маань бол нарнаас ирж байгаа хит ягаан туяаг шүүж газрын гадарга руу тусгадаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ хит ягаан туяа азооны давхаргын хамгаалтын дор аливаа амьд биесүүд тархдаг байх нэ. За атмосферыг бүрдүүлэгч үндсэн элемент маань бол 78% нь бол азот. 21% ойролцоо тий. 20.95% нь бол хүчил төрөгч. 0.3% нүүрс хүчлийн хий. 0.93% нь аргон зэрэг бодисууд байна. За мөн усны уур, хумхын тоос гэх мэт бодисууд агаарт байдаг. Атмосферийн доод давхарга нь бол тропосфер. Биосферт хамаарагддаг. За түүнээс цаад талаар азот давхарга оршиж байдаг. За азооны давхаргаас гадагш амьд биес оршин амьдрах боломжгүй. 90 км-ээс дээш орших нь бол ионосфер буюу йод давхарга оршиж байдаг. За амьд биед үхлийн аюултай хит ягаан туяаг бол азооны давхарга шингээгээд дэлхий рүү нэвтрүүлэхийг одоо хоригдж чаддаг байна. За тэгээ одоо энэ хажуудлын зурган дээр агаар мандлаа харуулсан байгаа. Бидний яриад байгаа тэр тропосфер гэдэг энэ эргэл мандал маань бол агаар мандлын доод давхарга байгаад энэ маань бол нэг 10-аас 15 км-ийн орчимд бол хязгаарлагдаж байдаг. За энэ стратосфер 30 км-ээр хязгаарлагдаж байна тий. 25-аас 30 км-ийн хооронд стратосфер буюу энд бол азооны давхарга байдаг байх нэ. За энэс доошоо бол амьд биесээр дээшээ байхгүй. Агаарын орчинд амьдрагчид юуны өмнө идэвхтэй нисгэд зохицсон бүх амьтад хамруулдаг.
За үүнд бол шувуу олон тооны шавж гэх мэт. За үүнээс гадна агаарт амьдралын эргэлтийн тодорхой үе шатанд зарим ургамлын үр, бактери, мөөгийн спор, эгэл биетэн, тэдгээрийн цист байдлууд, за бусад бие махбодод тохиолдно. За агаарын амьтан буюу аэропланктон гэж амьд биес байхгүй, амьдрал дээр байдаггүй. Агаарт идэвхтэй, идэвхгүй шилжих бие махбодод газрын гадаргуугаас дээшээ 1-1.5 км-ийн өндөрт бөөгнөрч зөвхөн ховорхон тохиолдолд маш өндөрт тааралддаг байна. За зарим бактери мөөг бол 20-22 км-ийн өндөрт олдож исэн тохиолдол бий. За атмосфер дэх амьдралын үнэмлэхүй дээд хязгаар 25-аас 27 км хүртэл өндөрт байрлах бөгөөд энэ маань азоны давхарга юм аа. За атмобионтууд гэж нэрлэгдэх жинхэнэ агаарын бие махбод одоогоор илрээгүй байна. За бие махбодыг нэгчил багтай, хүчил төрөгч ихтэй, усны уураар бага, хий маягийн орчин болох агаар хүрээлдэг байна. За энэ нь амьд бие махбодын хөдөлгөөн, биеийн бүтэц, усны солилцоо, амьсгалах нөхцөлийн эрс өөрчилдөг байна. Агаар хуурай газрын орчинд агаарын нэгчил бага тул тулгуурлах, түлхэж хөөргөх хүч усан орчноос асар бага байдаг. Хуурай газрын бүх амьтдын 75% нь нисэх чадвартай ба ихэнх нь шавж, шувуу, мүлхэгчд бөгөөд хөхтэй амьтдын дотроос нисэх зүйлүүд багагүй байна. Жишээлбэл одоо сарсан баг бахаж гэх юм те. За хуурай газрын амьтад үндсэндээ булчингийн хүчээр нисэх ба зарим нь агаарын урсгалыг ашиглан илэн халин нисэж идэг. Энд бол шувуу ордог. За агаарын урсгалаар идэвхтэй, идэвхгүй зөгддөг бие махбодыг нийтэд нь хөвмөл буюу аэропланктон гинэ. Иймээс олонх зөвхөн тархах, ижлэлээ ирж хайж олох үедээ агаарт тохиолддог. Тухайлбал ургамлын үр, тоос, спор, жимс, эгэл биетний цист байдаг. Жижиг шавж, аалз зэрэг нь агаарын урсгалаар тархах чадвартай. Энэ үзэгдлийг бол анемохор гэж нэрлэдэг. За микроорганизмын ургамал амьтны тархалтанд агаарын босоо урсгал салхи гол үр гүйцэтгэх боловч хүчтэй салхи шороо ба цасан шуурга, угалт зэрэг нь бол экологийн хязгаарлагч хүчин зүйл болдог юм аа. За агаарын орчны харьцангуй бага даралт нь өндөр уулсаар зүйлийн тархалтыг хязгаарлах хүчин зүйл болдог байна. За агаар дах усны уурын хэмжээ хоног улирлаар өөрчлөгддөг юм. Унах урд тондсны хэмжээ, за усан сан буй эсэх, за хөрсний чигийн нөөц хэр зэрэг ойр байгаа эсэх зэргээс хамаарч харилцан өөр байна. Температурын хэлбэлзлийн далайц их байх нь агаарын хуурай газрын орчны өвөрмөц онцлог юм аа. Цаг агаарын өөрчлөлт нь агаарын хуурай газрын орчин дэх амьдралын нөхцөлийг улам нарийн болгодог. Цаг агаар бол 20 км өндөр хүртэл газрын гадаргуу орчинд атмосферын давсралтгүй хувьсах үзэгдэл юм аа. Түүний өөрчлөлт нь бол температур, агаарын чиг, үйлчил, хурд тундас, салхины хүч, хурд, чиглэл зэрэг орчны хүчин зүйлсээс ихээхэн хамаарч байдаг. За цаг агаарын олон жилийн горим нь орон нутгийн уур амьсгалыг тодорхойлж байдаг. За уур амьсгал гэдэг нь цаг агаарын үзэгдлийн дундаж утга төдийгүй хоног улирлын явцад түүнээс гажих болон тэдгээрийн давтамж хамаарна. За уур амьсгалын хүчин зүйлүүд нь бол температур, чиг, усны уураар хансан байдал юм аа. Уур амьсгалын бүслүүрээр нь янз бүр байх бөгөөд муссоны үйлчлэл, циклон, антициклоны төгөлд, агаарын нөлөө, далай тэнгисээс асагдсан байдал, орон нутгийн бусад хүчин зүйлсээс хамаарна. За газрын хотгор гүдгэрийн байдал, уулын энгэр бэл, гууж алга, ургамалжилт гэх мэт орон нутгийн тодорхой элементүүд нь
тухайн хэсэг дэх агаарын хөдөлгөөн гэрэл чиг температурын гормыг бас өөрчилж байдаг. За агаарын газрын гадаргуу орчмын давхраад бий болох уур амьсгалын тухайн орон нутгийн хувьсэл өөрчлөлтийг бол бичил уур амьсгал буюу микроклимат гэж нэрлэдэг. Дээрх зүйлсүүд бол одоо энэ микроклиматыг бол өөрчилж байдаг байх нэ. За бүс бүслүүрт олон янзын өвөрмөц бичил уур амьсгал байх бөгөөд жишээлбэл цэцгийн цоморлог бол тэнд амьдрах шавжуудын бичил уур амьсгалыг бий болгож байдаг байна. Уулын ар, өвөр, ингэр, хөрсний нүцгэн ба ургамалтай хэсэг, ой мод, ил ба задгай байх газар зэрэг нь салхины хүч, агаарын чиг, температурын ялгаа зэргээс маш өөр болж байдаг байна. За бас нүх агуй хонгил бүр өрөө тасалгаа анги танхимд ч хүртэл бичил уур амьсгал бий болж байдаг. За ингээд өнөөдрийн маань хичээл үгээр өндөрлж байна. За эдгээр дараах асуултуудад манайха хариулаарай. Манай дэлхий хизээ анх үүссэн бэ? Манай дэлхий дээр анх амьдрал хизээ үүссэн бэ? Анхны амьд биетүүдийг нэрлэнэ үү? Агаар мандалд юу гэсэн давхарга байдаг вэ? Тэдгээрийн үүрэг ач холбогдол. Аэроб, анаэроб гэж юу гэсэн үг вэ? Тайлбарлана уу? За эфотик ба афотик бүс ямар бүсийг хэлэх вэ? Онцлогийг бичнэ үү? За планктон, бентс гэж юу хэлдэг вэ? Жишээ гаргана уу гэсэн эдгээр асуултанд хариулаарай. За анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Баяр таа.